guys, sekarang udah jalan, tapi kemarin termasuk jalan. Si aku cuy manusia. Sim, até tudo sobre. Mas neste jogo vai ser uma bem. Week. Até tudo sobre. Matava tecido. Тинэг дуусах гэдэг болохоор тинэг дөнгөс болчихсон. Цяг. Дошот. Красный дивиз тавиад ма. Ма. Дошот матаач гэсэн. Guys, down, don't go. Дэйтвин. Давайте. Лоу. Хамбин тэндэр Minecraft тоглож байгаа болохоор iPhone дээр яаж Minecraft татсан гэж асуугаад ирэхгүй шүү. Хаашаа явах вэ?
Crafting day bisaccio. Ui, crafting day bisaccio. Ah, just a cool. That's crafting day bisaccio. That's good. Steady, my notes, Nehem. Snow. Зэвийг үзтэй гэдэг аймар сундуур ёо. Ийш олд түг орчлоо би. Ох, сонсоо. Олд түг орноос. Крипперс олон. Нохоороо газар байт юм бахтай. Удаслаач та. Крипер нэг юм уу тэгээд. Йоо, тэрч. Уе, мазгаатай зомби биш дээ. Нэг л зомби нь удасай. Тэгээд таймад маань тоо замата. Минута сайх кофе. Ну, суучко, а цено. Тосхон масхон олох юм. Тэгээд кофег. Э. Аа, мэр хангаа болно. Гурван хон. Клиппингээ юм. Ийм юм дотор олдгүйсэн. Тоос хукуун утх. Thank you.
жоон гацаад шүү. Гас. Аа, дууч. Тэгээс гац доор авчи. Гэхдээ наа трагатан бэ. Бүр битүү. Үш чичүй. Тусхан уу? Үш бит. Тадда бүжад. Тарай тусхан. Хэн? Йо-йо. Дахиад айрон бэн воу утс ингэ жоохон бүрцээд юм аа мши крафти дэйв мата байха точ энэ чулбаа шинэ я дээж одоо гурад шүү. Үеэ. Бүсөн. Тэвтэхгүй штий. Крафтин тий. Гүй орохгүй штий. Одоо очиж ш. Так яс. Тонд тэгээ айрон уу түлчээд оо махаа үзэж байна
Түр шийдчих уу яа та? Мм заатав бэ. Снилчих яагаад зүгээр шууд. Мм. Яа та авцаа. Ойо. Зоо. Тэрэг